Hi guys, би ахэр бүтлгүүцсэн баа. Би бүтлгүүцээ түүний хэцүү байна. Одоо aim game тухай. Энэ одоо би aim game буюу юзи болдог, үнгүй юзи болдог апын тухай танилцуулна. Одоо та нараа юу яана? Хилээд. Бэж гараа. Им аппага эхлээ та нар 125 зоостой төрнө. 1000 болгож 1000 гэж тэ одоо баг 1900 болгож 14 юусе авах боломжтой. Одоо та нар мөнгө хадглаа зоосоо бүр хадглаа тэгээд бичлэг үзэж мүзэж тэгээд зоосоо хадгалсаар байвал тэгвэл 63 юм уу 30 өөрсдөө дуртай юусыг авч болно. Одоо энэ 96 юус авч болно. 7550 болгож байгаад. Аа. Хүшүүн мобайл Free Fire маяг дээр ингээд юу авч болно? Diamond. Та нар энэ тоглоомнуудыг тоглодог болоо. Им гейм бит дараа. Бид үүтээд байгаа шүү дээ. Тэгээд шүү энэ тасалбар раар. Чиний хүүгнүүд хугацаа дуусчихсан. 1000 зоос авч болно. Одоо энэ номер ингэж байгаа дэн дээр дараад. Бичлэг үздэг. Бас бичлэг үзэж зоос олж болно. Та нар бичлэг үзэхдээ их ашиглаж байгаа бичлэг үзэж байна. Гид. Наха энэ их хот юм байл шүү. Би татаж үзсэн. Одоо энэ дөрөв гээд энэ төөрхөд дуртай тог сонгож болно. Одоо надаас өөр миний найз маань одоо энэ апыг татаад дөрвийн тог авсан болвол бит хоёр мөнгө хувааж авна гэсэн үг энэ зоосоо. 500-500-аар нь хувааж авна гэсэн үг. Одоо бас энд нэг нь байгаа. Луки трав гэд. Одоо энэ 150 оролцсон. Энэ шинэ орохын тулд бас бичлэг үзэх нь. Гэд. Энэ угаад энэ ийм бичиг гарч ирвэл таныг орцсон байгаа гэсэн үг. Тэгээд энэ хүмүүсүүд ба энэ 150 яах юм бол тэн 100 консол гэж юу их байгаа зоос. Тэгээд гадна зөндөө юунууд байгаа. Консол цуглуулах. Дээр миний дээр нэг ховор гарцсан байсан шүү дээ. Тэгээ мөн зүгээр тэний хараг бичлэг үзэх нь их ядаргаатай. Интернетээр л харуул харахгүй. Юу дээр байгаа юм бэ? Бахны юуг их тасдаг хайртай эхлэх болно. Уу, тэгвэл надад өгөөд. Аа, хөөе, интернет ап. Библи ап. Хөөе, библи ап. Бидний гуртлаа морж байгаа мал бай. Эн дээр дарж бичлэг үзэж юугаа авч болно. Бичлэг үз зоос авч болно. Та нар гэдэг юузе авах та.
Шууд авахгүй шүү дээ. Гайч. Юу яана? 2 хоноо даа. Энэс гад надаас гад нь бас 2 хүн хийсэн л дээ. За. Юу ч хэрэг. За тэр. Өдөрт 10 маруун бичлэг үзэн. 10-аас дээш үзэж болохгүй хаа. Би сайн мэдэхгүй байна. Тэгэд энэ минь бол би энэ миний сайн мэдэхгүй. Энд дээр юу ч үсэн тоглоом тоглож юу яадаг. Консоло яадаг, нэмэгдүүлдэг. Ийм ап байгаа. Энэ миний сайшилж би сайн мэдэхгүй. Энэ юу ч үсэн 2 үнийл ковчлах. Надад энэ PUBG дээр энэ үсний скин байгаа. Энэ үсний скин маань 2 левел болгосон би. За гайс, баяртай, бай. Лайк дараарай.